Ya mı tanıştın? Ya tanıştın. Namri morada çoğuy yasada Napçınas tutuvi gönni Tedigide ko Huttogi uzabır sarnigege Kuzursun adaran tete Aradıksında Münçin Kolos Harıksında Müngün Zalla Toz Atın Tengerime Uji Geliyordu Энэ гоё тоо шүү. Замын багшинд манай цогтэр чинь баваад тавьчих. Өстө гоё юм шүү. Юу ч болох болт. Тийм. Бид нөө явах уу? Дендер студ 15 жил. Дендер гэдэг нэрийг уцуудыг асууж байна даас. Ямар учиртай нэр юм бэ? Зарим нэг нь бол дэнд ир гээд гэрэл гэгээд ир гэж тэгж жаажж байгаа уцууд байна. Төрөлхий одоо хараагүй улаан цагаан юм зэрэг өнгийг мэдхгүй ийм одоо тэ хараагүй жижигэг юм одоо чуханц манай байсан надад одоо 4 5 настай яг мэдээр л ороод ирэхэд манай цууж ирсэн үлгэр ирдэг үлгэр нь дуусахгүй одоо тэг өнөөдөр энэ өнгөтэй кинонууд ч тэ энэ 3 4 ди гэдэг юм л тэ өнгөт кино шиг тэг тэгээд адал явдалтай аимшигын уянгийн хайрын одоо тэр гайхамшигтай тэр нүдэн царагчтай гэж ярьдаг Тэр үлгэрэн дуустдгөө. Тэгээ ийм юунууд энийг мөрөөдөж ингэ зүйлж ингэ байсан. Тэр бол дэндэр бол миний сэтгэлийн дотор очиж гэн одоо ийм цогийг асаасан тэр их одоо мөрөөдөмтхий хүн нэг л одоо бүтээсэн байна. Дэндэр байгааг бол би орлогийн хүн болоогүй юм. Тэгээд дэндэр гэдэг нэрийг бол студидтэй нэрийг хэлсэн. Уг нь бол соёл студидгээд дуулах студид энтэйгэл яваадсэн шүү дээ. А дэндэр гэдэг Тэгээд тэрний дараа чи 2 сарын 2-нд одоо Батэнэр л ирээд дараа дээр нь Батэнгүү ирсэн ба тийм дараачихан зэрэг Батэнгүү ирээд Ашта яваа хаан зэрэг орчлон гээж жохош юм би хүм болгоно гэхэл энэ тэнцүү хаан чацуу хаан заяатай байгаа сэрэл бодож гая хийсэн төвшин гэсэн бас шүлгээ бас тэр бодож гисэн. Хайр хэрэгтэй болов уу сэтгэл минь минь түрээрээ. Хайр хэрэгтэй болов уу сэтгэл минь нураана. Айдаа мөсөн. Өчч чи юмсан сайх. Эндэр студ 15 жил. Дэлхийд дэлгэнжээ одоо бас Зохион аймгийн 100 жилийн болж төрсхийн хүн дээр хайр хэсгийг хүртлээ. Тэ мэ? Тийм босхор зэрэг бас 6 сарын 2-нд эндэр студийн хааныг 15 жил яваа. Яг сайхан хийгээ. Та бол одоо багаса одоо тэр дэндэр гэдэг хүний үлгэрийг сонсож өссөн тийм ээ. Тэгээд одоо үлгэр бол дандаа ингэж гоё сайхан амар сайхан да жаргадаг. Таны дуунууд ингээд дандаа юм хүнд гоё ухаарл харилсан тийм ээ. Тэгээд ингээд дуугийн сонсоор та надад нэг удаа суучаад ингээд багш нь ингэж явсан ингээд амтлаа ингээд гоё ингээд ярьжсэн. Яг тэрийг сонссон чинь таны дуунууд ингээд сонсоор яг таны ингээд залуу насны бүх юмнууд ингээд залуу наснаас ахгуулаад өнөөдрийг хүртэл бүх зүйл чинь яг ингээд дуу болгон дээр чинь ингээд шингээд явсан юм шиг ингээд сонсогддог. Аа то яг бүр өөрийнхөө бүр нэг анхны цомогт багтсан юм хуучныхаа гой дуунуудаас дуулсан. Хүмүүс яг таны тэр дуунд аян. Би саяхан сая тэр нэг манай нэг хаврын хэд тэр би тэр бүү ээжийг дуулсан багтай. Янц авчил үз. Янц гой. Бид нар ч өөрөө мэдтгүй юм байна. Одоо бүү ээжгээ дуулж байна шүү дээ тийм ээ. Өөл шиг том нэр болсон зүүдээ.
унтаж амардаа хүэж яатан нэг жоох хөсөлттэйг нэг ойлоо хүмсэн гэж байгаа. Одоо тэгэл одоо хотхон зүйлний хотхон зүйлний нутг интернет дуусна. За манай Батэнгэрлэл маань бас ирээд одоо юу партийн дуу муу тэр миний гоё дуунууд юм бас сэтгэл минь чинь амт гуруулаа бас нэг гоё дуунуудаа сэтгэл минь чинь амт ухаарл ухаар тэгээд ээжийн тухайд миний одоо хамгийн ихний цомогт орж ирсэн тэр нэг аврын шүүтээ дарихэр амлаа тэгээд энэ дуугад шинжтэй бас дуулж байгаа жоохон хөсөлтэй амт дуулж байгаа би хамаг та дуулыг гэж бодчих. Жохон хүүхэд яг дуулж байгаа. Би ятгатай л дуулчих та. Чи 7 сарын цэцэг наран залбирдаг юм да гэх. Догшин цагаан бороо дуулсан сэргэдэг юм да. Энийг би чамд санал болгож ирсэн мэлээ. Тэ? Анаа унтж байгаа хүн. Унтж байгаа бүсгүй шээ. Унтж байгаа бүсгүй. Унтж байгаа хүн шээ. Энийг дуул наан өргөөлөн өргөөлөн бодхоод минь өвсөгийг нөлөөт аав минь дэгөө энэ ба маш олон гоё дүн болдоц юм даа тэнд байна үү энэ миний гад тууш үү тий Та тоглолтынхоо нэрийг яагаад ээжтэй орчлондоо хаан заяатай амьдраа гэж нэрлсэн? Би бол охин хүн орчлон хоёр нь ойртуулсан болдог тийм их хор орон их хүн хоёрыг ерөөсөд ижлэх гэж бодлоо. Хүн бол ээжтэй хайртай бол хайртай шгэ их орондоо хайртай байх ёстой тийм ээ. Тийм болохоор ээжтэй орчлондоо тэр сайхан хаан заяатай амьдраач хийлгэж амьдраа тийм ерөөл байхгүй тийм ерөөл юм тийм ерөөл одоо би тэр үе хэлж штэ тийм та дандаа эзэн бай гэдэг өөрийнхөө өөрийнхөө удирдах юм даа тийм бид тэр хэлж штэ тийм ээ малгайн застдаг моталтай хүн дээ гэдэг тийм зүр чичг хөглөө өлдөөд ирэх тийм зүрхний юм дээ гэдээ миний л хэлж байгаа гэдэг буур төгшөж цөөрөөд ирэх тийм бурхны юм дээ гэдээ миний л хэлж байгаа гэдэг тийм сургаал хэлдэг ижиттэй сунж мөрдөг тэнгэлтэй хүн дээ энэ дууныхаа энэ шүлгээд одоо ингэж яаж штэ тэгээд одоо гол нь бол энэ сайхан ээжүүдээ эрхчүүдээ одоо залуучуудтай би хэлэхэд бол энэ сайхан энэ плэттэс ингээд захиал одоо юм тэгээд маш их эрсдэхэн захиалаад аваад ээжтэй авчи. Одоо их хурсан гэж их хурсан баяр шүү дээ. Тэгмээ баярлалаа одоо тэгээд одоо ээжтэй авчихсан хамгийн гоё билүү хэлээд ингээд үзвэл тэгээд сайхан бодож юм да. Хоёр гоё. Өстой гоё. Үн заяаныг ээхэн дуртгалыг бүтээлгэхээр хүмүүний орчлонд ижийг л илгээд хийм. Аваад инсли хөнгөдийн хорвоод өөрийг өнзөлөх хатан зэргийг ижийдэл заяат юм. Ээжтэй орчлондоо хан заяатай амьдраарай. Гурм бүтээлийн цэнгүү. Малгайгийн заастаа мотортай гүндээ би манайда хүргэдээ содортай гүндээ би галуун цүү хошура боцхлаар галын дээргээ минийрэж гэдэг. Тэгээд нөгөө амар эрднэр бар сурлал зүрхэнд нь нулаа би юм уу гэж гэдэг. Агар замдан гар гад зулж гүрт нь нулаа гэж гэдэг. Хас чулуугаар луу ороод анцганд нь нулаа гэж гэдэг. Халтраар байгаар арслан сэйлж алганд нь нулаа би юм уу. Эндэр студ 15 жил. Сургаал хилдэг ижитэл хүндээ би. Сунаж мөрөгдөг тэнгэртэл хүндээ би. Ээжтэй орчлонд хаан заяатай амьдраарэ гэж та бүдэгэ. Үсэрэё. Эндэр студийн 15 жилийн гоон баярын мэндийг та
та бүдэдээ хүргэе. Уран бүтээлчдийн очирваа нь бол холбоог Монгол Улсын Ардын жүжигчин Бацугаах, одоо талигаж асан Монгол Улсын гавья жүжигчин Чолон Хөө, Монгол Улсын гавья жүжигчин Үнэн Хөө бид хэд нийлж үүсгэн байгуулад одоо 16 жил болж байна. Тэгээд тэрний дараа бол Дендер студиг бас үүсгэн байгуулж исэн. Тэгээд тэрнээс хойш л одоо энэ 15 жил ингээд өнгөрчээ. Дуулах студ нэртэйгээр үүсгэн байгуулагдсан цагаас эхлээд өнөөдрийг хүртэл одоо хамтдаа нэг студийн хамт олон болж явж байгаадаа бас баяртай байна. Тэгээд Бацугаах маань болохоор миний урлаг уран бүтээл тал дээр хамгийн том зөвлөгч, зааварлагч, дэмжигч юм хүм байдаг. Тэгээд 6 удаагийн би дасан тоглолт ихэд бол баг бүх тоглолтуудын маань нэрийг Бацугаах маань өгч байсан. Байнгын хэлж чаддгүй ч гэсэн 15 жилийн ойн энэ сайхан аяр дээр нь стандаа маш их баярлж явдаг шүү гэдгээ бас сэтгэл зүрхний хаа гүнээс хэлмээр байна. Өрлөн мөндөр шуурад ирэхэд үрэмийн дэргэд миний л ээжи. Ээжтэй орчлонд хаан заяатай амьдраарай. Малгай гимн застдаг мутартай хүндээ би, магнайдан хүрэгдэг судартай л хүндээ би. 6 сарын 2-нд Юбэ Парсын концертыг танхимд болох ээжтэй орчлонд хаан заяатай амьдраарай цэнгүүн таахны хүрэлцэн ирэхийг урьж байна. Тэгэхээр энэ бол манай очроны холбооны дэргэдэх Дендер студийн 15 жилийн он төнтгөлийн цэнгүүн юм аа. Тэгээд та бүхнийг энэ сайхан цэнгүүнд хүрэлцэн ирж бас сонсох дуртай, дуулах дуртай олон сайхан дуунуудаа сонсож, бас хамтдаа сайхан дуулж, нэг өрөөг бас хамтдаа сайхан өнгөрөхийг урьж байна. Энэ тоглолтод бас миний бие оролц. Та бүхнийхээ сонсох дуртай, дуулах дуртай олон сайхан дуунуудаас хамтдаа сайхан дуулнаа. Ээжтэй орчлондоо хаан заяатай амьдраарэ гэж 6 сарын 2-нд болох Дендер төвийн 15 жилийн ойн тоглолтон дээр би өөрийнхөө ятах хөгжмтэйгээ очоод өөрийнхөө сайхан ятахтай дуулдаг дуунуудаа та бүхэндээ хүргэж та бүхнийгээ нэгэн өдөр сайхан сэтгэлийн амар амгаланг эдүүлнэ. Тэгээд та бүхэн маань хүрэлцэн ирээрэй. Ингээ та бүхэнтэйгээ 6 сарын 2-нд UB Pulse-ийн концерт их танхимд уулзцаая. Дендер студ 15 жил. Үн заяаны гээхэн дуртгалыг бүтээлгэхээр хүмүүний орчлонд ижигэл илгээд хийм. Аваад инсли хөнгөд энэ хорвоод өөрийг өнзөлөх хатан зэргийг ижийдэл заяат юм. Ээжтэй орчлондоо хан заяатай амьдраарай. Уран бүтээлийн цэнгүүн. Тоглолтонд Монгол Улсын Ардын жүжигчин Бацух хүслэн. Монгол Улсын гавья жүжигчин Далантай. Монгол Улсын гавья жүжигчин Ариуна. Монгол Улсын гавья жүжигчин Уран Чимэг. Монгол Улсын гавья жүжигчин Чулуун Цэцэг. Монгол Улсын гавья жүжигчин Батуул. Монгол улсын гавья жүжигчин Эрдэн Цэцэг, Бацухва түүний нөхөд Ятхан Судавьястан Батинрэл, соёлын тэргүүний ажилтан Дуучин Ятгчин Бөгш Шарга, соёлын тэргүүний ажилтан Дэлгэр Мөрөн, Наран Туя, Хаш Тимбрэл, Немцаг, Хандма, Баян Дадай, Даваа Дадай, Наран Гэрэл, Яг Түншиг шоуны оролцогч Оригод, Улс аймгийн Тэс сумын Нүүдлийн Малчин Анх Заяа нар оролцсон. Дендер студийн 15 жилийн ойн цэнгүүн 2023 оны 6 сарын 2-ны 19 цаг UB Palace-ийн концертын их танхимд тохиом байгуулагдсан. Тоглолтын төсөлбөрийг Ticketsгээ мэн UB Palace-ийн билетийн кассаар. Дэлгэрэнгүй мэдээллийг 9494 19 9 86 98 19 9 дугаараас авч олно.